хөөгтүүдтэй бүхэндээ маш их баярлалаа. Нэвтрүүлгийн маань ивент итгэгч Чокобой. Нэвтрүүлгийн ивент итгэгч Сахарын агуулгын багтай. Хайлтар баялаг Коко Мон. Ингээд авьяаслаг найзыгаа өгтөвья. Сайн уу? Сайн уу? За танилцъя нэзээ. Намайг Тэмүүллийн Чингүүн гэдэг. Би Эрдэнэтэд амьдардаг гэгэн билэг сургуулийн 5 А анги. Хөөх! Эрдэнэтээс ирсэн үү? Манай найз хэдэнтэй? 10. Хөөх! Зөндөө том юм биш тийм ээ? Манай найз спортоор хичээлдэг үү? Хичээлдэг. Ямар спортоор? Усан бассейн. Хөөх! Ямар гоё вэ? Усан бассейнаар хичээлэх гоё юу? Гоё. Тэр чинь нөгөө бочгоо нэг өвдгийг шиг хөгжүүлдэг гэсэн дээ. Тий. Тэгээ бас их өндөр болдог гэсэн дээ. Аа. Би юу н басанаар хичээлнэ. Хөө нада. Чи басанаар хичээлээ удаж байгаа юм уу? Аа, 2 сар болж байгаа. Ямар гоё юм те. Гоё гоё юм аа. Тэгвэл найзуудаа ямар ямар авьяас бэлдэж ирсэн бэ? Шүлэг ертөнцийн 3 үйл ансах. Хэлээ. Танийч эхлээд бид гур шүлгээ уншаад өгчих. Алтан дэлхийн төрсөн минь учраас аавын гэрийн амар тайвныг эвдээд би очиод ихэ 10 сар зовоосны эцэс алуу хөрн болж барилуулах гэсэн юм бэ. Хөрс дэлхийн төрсөн минь учраас хүлгийн зов болсон төрсөн нутгад амьдрах гэж хүүгийн сэтгэлээр их орондоо хайртай байсан юм гэж хойч уурын амбар зам хэлүүлэх гэсэн юм бэ. Хөрс дэлхийн төрсөн минь учраас. Амсгад алдах. Тэнгэрээс ухан уяатай тэр юу вэ? Үл. Биш. Тэр. Биш. Нар. Биш. Тэнгэрээс ухан уяатай. Бара. Биш. Тас. Биш. Ул. Биш. Хуран бол. Солон. Биш. Манай над ямар хүн дүнд ойлго таалгад юм би мэдэхгүй байна уу? За бас л бууж өглөө. Хаалц. Оо! Хаалц нэр ингэж үлсээр ингэж. Тийм биш тий. Хата? Ийм бага тийм ээ? Хэлбийн үсгэн манаха? Өөр ямар арайсаа гайлаа нэ за. Ертөнцийн 3. За ертөнцийн 3-ыг сонсчоо тэгээд хамгийн сүүлд нь хэлтийн үсэтэх үү? За тэгье. Баян хүн, ноён хүн нэдөө, худалч хүн, улгаач хүн нэдөө, өгс, унтсан хүн өгс нэдөө. За. Одоо илэн бүд идэх үү? Илбэнд нэг гар хэрэгтэй. Гар аа. За, мишил. Гараа тастаад өгчих юм уу? Үгүй зүгээр ингэнэ. А би айгаад байна. Зүгээр юм мишилээ гар өг. Аха. Хөө би айгаад байна. Би айгаад байна. Бангаа дүгүр чи өөрөө гар өг. Мишилээ чи гар өгч өлдөө. Би айгаад байна. Заа, би ажиллаа. Миний гар чинь дөрөв өрөө. Ингэж үү? Ингээд үү? Аха очичлаа. За, айтал энэ та. Хэмээ. Хөө. Оо, гарын чинь нэвтлээд штэ бож байгаа. Муу нэвтлээд байгаа юм уу? Миний гараас ингэ нэвтэлцүү. Ямар юм бэ? Ячу. Ингээд энэ хоронд нь дэвсэж чинь яаж шилжтээ? Гөөх. Хөө. Манай над чинь мундаг юм аа. Хөө. За, баярлалаа. Оо, ийм ил хаана сураад ий? Өөрөө сурсан. Өөрөө. Ямар мундаг юм бэ? Өчиг ойлоо нэг ийм илдтэй болох юмсан те. Харин тийм ээ. Манай над цагт ингээд миний гараа яаж нэвтлэв те? Хөөх! Ийм мундаг аястай найзгаа би сүт тогломын болон руу орж байна. Томи болно. Тавтай бол найзуудаа. Наада. Чи энэ азыг хүрдэг мэдгүй. Мэдэн. Тэгвэл шууд эхлэх үү? За. Бүк.
Ерөнхий ярилц. Окей ба. Танад би нэг гоё асуулт асуусан зөө юу? За. Ананад хурд мэдэн тийм ээ? Хурд мэдэн. 3 3 нь? Тийм ээ. 9. Ха? 9. Тийм ээ. 3 3 нь 9. Ананад ч таанда мундаг юм байна да. За, асуусан асуулт нь зөв хариулсан учраас бэлэгтээ цаор шилжье. Ангаад бэлэгтээ цаорго. Хэлтцгээе. Танад нэгэд 10 хүртэл таа байна. Дуртай нэг таа ойлорой. 7. 7. 7-ийн дагаар цай. Уу! Эцэгдгийн дээр битгэв. Кокомон. Танада. Кокомон хүчтэй шүү дээ. Мон дээрээс нь Сокобоийн гарын бэлэг. Ха! Баярлаа. Танада. Хөө надтай хамт нэвтрүүлгээ дуусгах л да. Хатта аялал хөөрхөн над маань авьяасаа мундаг үзүүлээ. Амьдралд нь хамгийн сайхан бүхнийг хүлэн ирөөе. Баяр та. Баяр та.